Үзэгч та бүхэн амгалан өрий. Монгол үндэсний олон нийтийн телевизийн Монголын медиа сувг тайм тайлбар хөтөлбөрөөр эхэлж байна. За хөтөлбөрийн эхэнд дорны эдийн засгийн чуулга уулзалтын талаарх тайлбарыг хүргэж байна. За Монгол улсын ерөнхий сайд Олон Эрдэнэ дорны эдийн засгийн чуулга уулзалтанд оролцож байна. За чуулга уулзалтын үеэр хоёр талын одоо зарим уулзалтууд болж одоо харилцан хамтын ажиллагааны тодорхой асуудлуудаар одоо санал солилцож ярилцж байгаа. За ерөнхий сайд Олон Эрдэнэ одоо Оросын төмөр замууд компани удирдлагтай уулзаж одоо хоёр талын харилцаатай холбоотой тодорхой асуудлуудыг хүндэж ярилцсан байна. За Монголын засгийн газрын хувьд бол одоо зүүн босоод чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын төслийг одоо цаашид эрчимжүүлж ажиллаж байгааг эргэж сайд мэдгдсэн. За ийм төслүүд бол зөвхөн одоо Монгол улс төдийгүй ер нь одоо 2-3 тал болон за энэ бүс нутгийн худалдаа эдийн засгийн одоо харилцаа хамтын ажиллагааг цаашид эрчимжүүлэх шин одоо суур нөхцөл болно гэсэн байр суурьнаас одоо засгийн газрын тэргүүн хандж уулзалтын үеэр одоо ярьсан байна. За энэ удаагийн уулзалтаар бол Монгол улсын төмөр замын салбарын шинчилэл одоо бүтээн байгуулалт өргөтгөлийн асуудлыг гүнзгийрүүлэхээр одоо талууд санал нэгдсэн. За замын үдийн одоо нэвтрүүлэх хүчин чадварыг нэмэгдүүлэх, за хос төмөр замтай болох асуудлын талаар Оросын талдаа санал солилцсон байна. За ойрын хугацаанд одоо зүүн босоо төмөр замын бүтээн байгуулалтыг эхлүүлж одоо Улаанбаатар төмөр зам одоо хувь нийлүүлсэн нийгэмлэгийн өргөтгөл шинчилгээ ажлыг эрчимжүүлэх талаар одоо Оросын тал байр сууриа илэрхийлсэн байна. За мөн одоо Улаанбаатар хотын авто замын төгжрэл, агаарын бохирдлыг одоо бууруулах аюултай ачааг одоо хотын одоо дундуур тээвэрлэхгүй байх нөхцөлийг бүрдүүлэх зорилготой богдхан төмөр замын төсөлд одоо Оросын төмөр замууд компаниас хамтран ажиллах боломжтой гэдэг асуудлыг хүндэж ярилцаж хоёр тал тохиролцоонд хүрсэн байна. За Монгол улсын ерөнхий сайд Олон Эрдэнэ хөвд өнөөдөр одоо дорны эдийн засгийн 7-р чуулга уулзалтанд оролцож одоо үг хэлсэн. За ерөнхий сайдын хөвд бол одоо шин зэрэгэлтийн бодлогын хүрээнд хэрэгжүүлэх томоохон төслүүдэд танилцуулсан байна. За цаашдаа ер нь бүс нутгийн хэмжээнд идэвхтэй хамтран ажиллах боломжтой гэсэн байр сууриас ерөнхий сайд хандаж одоо үг хэлсэн. За энэ хүрээнд бол одоо шин зэрэгэлтийн бодлогыг цаашдаа эрчимжүүлэх томоохон төсөл хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх бүтээн байгуулалтын ажлыг одоо үргэлжлүүлэхэд талуудын хооронд ямар нэгэн үл ойлголцох асуудал байхгүй гэдэг талаар одоо яригдж байгаа. За боомт эрчим хүч аж үйлдвэрийн томоохон төслүүд хэрэгжүүлэхээр одоо засгийн газар халуугдах бэлтгэл ажлыг хангасан тодорхой төслүүдийг хэрэгжүүлж эхэлсэн Монгол улс бос нутгийн хэмжээнд идэвхтэй одоо түншлэн хамтарч ажиллахад бэлэн байна гэдэг байр суурийг ерөнхий сайд илэрхийлсэн байна. За одоо ерөнхий сайд Олон Эрдэнэ хэлсэн үгээс өрөвж байна. За Монгол улсын хувьд бол далайд гарцгүй улс. Тийм учраас хилийн бомтууд бол Монгол улсын хувьд туйлын чухал байдаг. Та бүхний харж байгаачлан Монгол улс өнөөдөр хураа замын 42 бомттой, агаарын замын 4 бомттой, Оросын холбооны улстай 29 бомтоор, бүгд найрамдахтай тард улстай 13 бомтоор Монгол улс хилэлдэг. Эдгээр бомтуудын хөрш орнуудын стандартад уялдуулж, олон улсын жижиг бомт болон хөгжүүлэх ийм бодлогыг бид нар шин сэргэлтийн бодлогын хүрээнд дэвшүүлээд байгаа. За бомтын хүчин чадал 3 дахин нэмэгдсэнээр Монгол улс Оросын холбооны улс бүх найрамд хятад ард улсын одоо ачаа тээврийн эргэлт 3 дахин нэмэгдэх ийм одоо боломжтой гэж бидний хувьд үзэж байгаа. За энэ эдийн засгийн форум дээр бид нар өчигдөр бас ярилцсан энэ бол зүүн босоо тэнхлэгийн төмөр замын төсөл. За энийг бид нар Оросын төмөр замын компани удирдлагуудтай бас санал солилцож байгаа. За энэ бол үндсэндээ зүүн босоо тэнхлэгээр одоо Монгол улсын нутаг дээгүүр төмөр замаар одоо 3 улсын ачаа тээврийн транзит улс болох юм одоо төсөл. За энэ төсөл амжилттай гэж бид нар бас баруун босоо төслийг бас хэрэгжүүлэх юм боломжтой гэж үзэж байгаа. Урьдчилсан техник эдийн засгийн үндэслэл гарсан байж байгаа. Монгол улс бомтын хамтын ажиллагаа, дэд үтцийн төслүүд, агаарын тээврийн шинжилэл, за мөн карго тээврийн чиглэлийн бос төслүүдийн талаар олон улсын хөрөнгө оруулагч та бүхэнтэй улс орнуудтай идэвхтэй хамтран ажиллахад бэлэн байгаа гэдгээ бас илэрхийлж жишээ болгож энэ төслийг бас танилцуулж байна. За хоёрдоорт бид нар эрчим хүчний салбарт томоохон төслүүд хэрэгжүүлэх ийм зорилттой байгаа. Монгол улс одоо эрчим хүчний бүс нутгийн хэмжээний томоохон төслүүдэд харилцан ашигтай хамтран ажиллахад бэлэн байна. Өргөн удам газар нутгаар Монгол улсын хувьд бол
эрчим хүчээр дотоодынхаа хэрэглээг хангаж зогсохгүй эрчим хүчний экспортлогч болох юм одоо бүрэн боломжтой гэж бидний хувьд үзэж байгаа. За сэргээгдэх эрчим хүчний төслүүдийн хувьд бид нар Эрдэнэ бүрэнгийн усан цэцлэх станцыг бүгд нэрэн тогтоод ард улсын талтай хамтран хэрэгжүүлэхэд бэлэн болсон. Одоо ирэх хавар төслийн үйл ажиллагаа эхэлнэ. За мөн бид нар Орсын холбооны улстай Эгийн голын усан цэцлэх станц болон эрчим хүчний цэцлэх стандуудын өргөтгөл шинжилгээний багц төслийг хамтарч хэрэгжүүлэх ийм саналтай бас наривчласан судалгаануудаа бид нар авч ирсэн байгаа. Та бүхэн дэлгэцэн дээр Монгол улсын бүс нутагт хэрэгжих эрчим хүчний төслүүдийн байршил зам мөн хүчин чадлыг харж байна. Түншлэн ажиллах сонирхолтой аж ахуй нэгж хөрөнгө оруулагчдад одоо бид нээлттэй хамтан ажиллахад бэлэн байна. За мөн энэ танхимд манай эрчим хүчний сайд болон албаны босад хүмүүс эрчим хүчний төслийн компани удирдлагууд хүрэлцэн ирсэн байгаа гэдгийг бас дуулгахад таатай байна. За мөн Монгол улсын хувьд бол 3 дугаарт шин зэрэглэлтийн бодлогын хүрээнд аж үйлдвэрлэлтэй холбоотой ийм томоохон реформыг бид нар хийж байгаа. Монгол улс экспортын Монгол улсын экспорт 92% нь уул урхай, түүний дотор 31% нь зэсийн хөтөр, 30% нь чулуун нүрс, 11% нь алт, 10% нь төмрийн хөтөр эзэлдэг. 2022 оны 1 сарын 25-нд бид дэлхийд эхний тавд эрэмлэгдэх өндөр технологийн гүний урхай болох оюудлахын гүний урхай бүтээн байгуулалтыг одоо ирэх жилийн энэ үе гэхэд бүрэн дуусгасан байна. Одоо та бүхэн дэлгэцэн дээр Монгол улсын аж үйлдвэр болон хүнд үйлдвэрийн төслүүдийн талаар байршил мэдээллийг харж байна. Мөн одоо аж үйлдвэрийн салбарт ялангуяа боловсруулах аж үйлдвэрийн салбарт бид нар хөрөнгө оруулагчид та бүхэнтэй идэвхтэй хамтран ажиллахад бэлэн байна. За мөн бид нар 3 улсын төсөл за 3 улсын одоо томоохон төслүүдийн нэг болох хийн хоолон төсөлтэй холбоотой асуудлаар өнөөдөр бид нар газрын удирдлагуудтай бас санал солилцсон. Техник эдийн засгийн онцлог гарт уусан. За олон улсын одоо сайн түншлэгч гэдгээ харуулж бид нар яг энэ төсөл бол цаг хугацааны графикийн дагуу явж байгаа гэдэг бас хэлэх зүйтэй. За бүгд нэр амтгад ард улсын талтаа бид нар ярилцах ийм зүйлүүд байгаа. Сая бид нар ярилцсан. Өнөөдөр хурлд оролцож байгаа одоо бүгд нэр амтгад ард улсын одоо их хурлын дарагтай бид нар Монголд бас хэд хоногийн дараа уулзаж дэлгэрэнгүй санал солилцохоор төлөвлөсөн байгаа гэдгийг хэлье. За Монгол улс шин зэрэглэлийн бодлогод нийцүүлж хөрөнгө оруулалтын таатай орчин гадаад худалдаа хамтын ажиллагааг шин түвшинд гаргах их зүүн цогц реформыг бид нар хийж эхлэх байгаа. Нийтдээ 30 гаруй томоохон хуулийг бид нар их хурлаар баталулж байгаа. Монгол улсын засгийн газрын бүх төрлийн үйлчлэгээ бид нар ийм Монголиа гэдэг ийм цонхонд нэгтгэсэн. За цаашид ий бизнес үйлчлэгээгээр хөрөнгө оруулагчдад дэлхийн аль ч улс орноос Монгол улсын эдийн засгийн харилцаанд идэвхтэй түншлэн ажиллаж оролцогч байх энэ боломжийг бид нар олгохоор болж байгаа. Тийм учраас бас одоо хөрөнгө оруулагч та бүхнийг Монгол улсад одоо энэ цахим ертөнцөөр дамжуулж идэвхтэй бас оролцох. За мөн одоо Монгол улсад очиж бизнесийн хамтын ажиллагаанд оролцохыг бас урьж байна. За Дорны эдийн засгийн чуулга уулзалтын нэгдсэн хуралдааныг Орсын холбооны улсын ерөнхийлөгч Путин нээж үг хэлсэн байна. За мөн бүгд найрамдах Армени улс, за бүгд найрамдах Хятад ард улсын одоо бүхэлдээ ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооны дарга, за Мьянмарын холбооны бүгд найрамдах улсын одоо төрийн зөвлөлийн дарга нар үг хэлж одоо байр сууриа илэрхийлж байгаа юм. За ерөнхий сайд оюун эрдний хувьд зарим улс орны одоо удирдлагчд болон холбогдох албаны төлөөллөлтөд одоо хоёр талын уулзалтаа үргэлжлүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За эмэгтэй парламентчдын анх дахаар чуулга өнөөдөр төрийн ордонд боллоо. За энэ чуулганаар бол одоо эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоотой холбогдох асуудлуудыг талууд хөндөж ярилцсан байна. За улс төрийн оролцоог дэмжсэн олон улсын эрх зүй орчин, за Монголд эмэгтэйчүүдийн одоо улс төрийн оролцооны нөхцөл байдал тулгамдсан асуудлуудын талаар талууд хөндөж ярилцаад байгаа юм. За судалгаанаас үзвэл одоо 1992 оноос хойш 8 удаагийн сонгуулаар нийт 608 улсын хурлын гишүүн сонгогдсон. За үүн давхарцсан тоогоор одоо 64 бидаан одоо бидаасан одоо даагчдаар тооцож үзвэл 47 эмэгтэй парламентд сонгогдсон байна. За өөрөөр хэлбэл үе үеийн улсын хурлд эмэгтэй гишүүдийн эзлэх хувь дунджаар 10.5% одоо хэтрэхгүй байна гэсэн судалгааны одоо дүгнэлт гарсан байна. За нийт сонгогчдын одоо 51% гэж эмэгтэйчүүд бүрдүүлж байгаа юм аа. За хөвөлцөө ухааны доктор профессор Мөнхсайхны одоо тавьсан илтгэлээс үзвэл 1992 оны үндсэн хуулиар
Анхудаа хүн бүрийг одоо хүн гэж хүлэн зөвшөөрч тэгшэрхийг тунхаглаа зогсоогүй. За улс төр эдийн засаг нийгмийн соёлын амьдрал болоод гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй хүн тэгшэрхтэй гэдгийг тодорхой зааж өгсөн гэдгийг одоо тайлбарлаж байна. За эрэгтэй эмэгтэй хүний амьдрал одоо адилхан үнцэнтэй бас адилхан хувь заяагаа одоо сонгох эрэгтэйч бодит байдал дээр харамсалтай нь бас төдийлөн одоо шаардлага хангах төвшөнд хүрэхгүй байгаа тухай судлаач дөрцсөн байна. За хэвшмэл үзэл одоо хуучин гендерийн дүр хэвээр байгаа. Энэ нь одоо эрэгтэй эмэгтэйчд одоо хаалгатаа эрчүүд одоо амийн хорлолтоор тэргүүлдэг бол дундаж наслалтаар эмэгтэйчүүдээс багваа гэсэн одоо үзүүлэлтийг гаргасан байна. За улсын хурлын гишүүн асан мөнхөө мөн одоо илтгэл тавьж одоо байр сууриа илэрхийлсэн. На монголчуудын хувьд бол одоо хаан хатан ухааныг одоо төрийн бодлогодоо хэрэгжилж ирсэн уламжлалтаа. За ер нь бол одоо их хаан өөд болоход за дараагийн хааныг одоо томилтол бол хатад төр барьж байсан туршлага одоо Монголын түүхэнд бий гэж илтгэж одоо дурдсан байна. За харамсалтай нь өнөөдөр одоо тийм механизм болоод мэдэн байхгүй байгаа. За тиймээс энэ чуулганаас Монголын одоо эмэгтэйчүүдийн асуудалтай хариуцсан яамгүй сайд юм уу? За аль эсвэл одоо төр олон нийтийн статустаа Монголын эмэгтэйчүүдийн хорог одоо байгуулах асуудлыг хөндөх хэрэгтэй гэдэг байр сууриас илтгэж хандж байгаа юм. За гэр бүлийн одоо хамтын амьдралыг дэмжсэн одоо төрийн бодлогыг явуулахгүйгээр цаашид одоо Монгол хүний сайн сайхан амьдралыг бас төсөөлөх боломжгүй юм аа. За үүнийг одоо хуульчилж амьдралд нийцэхгүй байгаа. За гадаадад одоо ажил хийхээр явж за хоёроос дээшлэр амьдэрсэн эмэгтэйчүүдийн 32% нь одоо гэр бүлээсээ салж байна гэдгийг одоо судлаачид хэлсэн байна. За улмаар одоо өрх толгойсон эмэгтэйчүүд одоо олширч байгаа ядуурл нэмэгдэж байгаа тухайн асуудлыг уулзалтын үеэр зарим төлөөллөд хөндөөд байгаа юм аа. За нэгдсэн үндэсний байгууллагаас одоо хэрэгжүүлж байгаа за шийдвэр гарах төвшөнд одоо гендерийн тэгш байдал эмэгтэйчүүдийн оролцоог одоо дэмжих нь төслийн хүрээнд бас холбогдох судалгааг явуулсан байна. За нийгмийн бодлого хөгжлийн судалгааны хүрээлэнгээс судалгааг гүйцэтгэсэн. За судалгаанд одоо Баян хонгор, Завхан, Дархан уул, Дорнод, Өмнөговь, Ховд одоо Хөвсгөл аймгийн 24 сум, Улаанбаатар хотын 6 дүүргийн 1000 гаруй хүн хамрагдсан зүйлэлттэй байна. За энэ судалгаанд бол бас тодорхой асуултыг иргэд судалгаанд хамрагдсад тавьсан. За тухайлбал эхнэр нөхөр хоёулаа цалин олж гэр бүлээ тэжээдэг. Аль аль нь ажил мэргэжлийн чадамж цалин өнсөөр ижил. За өсөд дэвжих ажил ирээдүйтэй бол хин одоо багнасны хүүхдээ дасархан дээрвэ гэдэг асуултыг тавьсан байна. За үүнд одоо 61.3% нь эмэгтэй дээр гэж хариулсан үзүүлэлттэй байгаа нь. За энэ хариулт нь бол одоо хүүхэд дасрах хөдөлмөрт эмэгтэйчүүдийн оролцоо түлхүү байх ёстой гэсэн хэвшмэл үзэл бүхий хүлээлж шахалт олон нийтийн дунд нийтлэг байгааг харуулж байна гэж одоо судалгаанд дурдсан байна. За үзэгч та бүхэн дараагийн үйл явдлын одоо тайлбарыг үргэлжлүүлэн хөргий. За нүүрсний салбарын одоо худалдаа хөрөнгө оруулагчдын олон улсын чуулга уулзалт эхлээд байна. За чуулга уулзалт одоо 10 дахь жилдээ болж байгаа. За энэ удаагийн чуулга уулзалт бол сэргэлтийг хамтдаа гэсэн уриатайгаар зохион байгуулагдж байгаа. За оролцогчдын хувьд авч үзвэл одоо төр засаг, ховын хөвчлөхийн уулуурхаан салбарынхан гадаад дотоодын хөрөнгө оруулагчид, төрийн бас байгууллага, эрдэмтэд, судлаачид гээд өргөн бүрэлдэхүүнийг хамарч байна. За гадаадын зарим төлөөллүүдийн хувьд бол одоо цахимаар оролцож байгаа. За чуулга уулзалтын одоо зорилгыг бас тодорхойлсон байна. За Монгол улсын нүүрсний салбарын хөгжлийн шинэ үе шатыг тодорхойлох, за салбарын одоо эдийн засагт үзүүлэх үр нөлөөг нэмэгдүүлэх, за боловсруулах үйлдвэрлэлийн төслүүдэд хөрөнгө оруулалтыг татах, за нүүрсний экспорт худалдааны нөхцөлийг сайжруулах, техник технологийн дэвшлийг одоо танилцуулах, нүүрсний зах зээлийн нөөц боломж тулгамдсан асуудлуудыг одоо хэлэлцэхэд чиглүүлж байгаа. За олон улсын хэмжээнд бол одоо нүүрсний салбарын хөгжлийг тодорхойлж цаг үетэйгээ хөл нийлүүлж алхах, за түншлэгч байгууллагуудын одоо шин техник технологийн хөгжлийг үзэж судлах, холбоо харилцаа илүү өргөн хүрээнд явуулах боломж нээгдэх гэж олон талын одоо ач холбогдолтой чуулган болно гэж одоо талууд дүгнэж байна. За Монголын уул уурхайн үндэсний ассоциацийн мэдээллээс үзвэл Монгол улсын хувьд бол нийт 37 тэрбум тонн нүүрсний нөөцтэй. За ер нь бол дэлхийд нөөцөөр 7 дугаарт одоо эрен бэлэгдэж байна гэсэн үзүүлэлт гарсан. За бүгд найрамд хятад ард улсын хувьд бол одоо дэлхийн хэмжээнд нүүрсний хамгийн том хэрэглэгчд одоо тооцогддог. За дэлхийн нийт нүүрсний хэрэглээний одоо 58% буюу одоо 4.2 тонн одоо ноогдож байгаа. За гэвч энэ том хэрэглэгчд одоо хангалттай хэмжээний нүүрсийг экспортлж чадахгүй байна гэдэг асуултыг
талууд хөндөж байна. За манай улсын хувьд л одоогоор 6 бонтоор нүрсээ гаргаж байгаа. За тухайн бонтуудаас одоо хамгийн томд нь бол гашүүн сухат хамаарч байгаа юм. За уул уурхай хүнд үйлдвэрийн яамны мэдээлэлээс үзвэл манай улсын нүрсний экспорт 2022 он гарснаас хойш 15 сая тонн хүрсэн байна. За оны эцсэд одоо нүрсний экспортын хэмжээ нийт 20 сая тонн хүрнэ гэсэн хүлээлттэй байгааг зарим төлөөллөлд дурдж байна. За уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатарын мэдгэгчнэр бол шин сэргэлтийн бодлогод одоо бомбтуудын хүчин чадлыг нэмэх, бомбтуудыг автоцам болон төмөр замаар холбох одоо зорилтыг дэвшүүлсэн гэдгээ хэлсэн. За ингэснээр бомбтуудаас хамаарсан хүндрэлд арилн нүүрсний экспорт өснө гэсэн одоо тайлбарыг бол уул уурхай хүнд үйлдвэрийн сайд хэлж байна. За цаашид 5 толгойд цахилгаан станц барих ажил эхэлсэн. За Эрдэнэс Монгол компани харьяанд нүүрсний групп байгуулна. Үндэсний баялагын сангийн тухай хууль батлан гаргана. За ингэснээр бол одоо Эрдэс баялагын салбарын орлогыг иргэдэд тэгш байрлах боломж үүднэ гэж одоо салбарын сайд тайлбарлаж байна. За хариуцлагатай уул уурхайг дэмжинэ. Тусгай зөвшөөрлөө авсан одоо бүх компаниг дэмжиж ажиллана. За бас хувийн өвчлөлийн өрсөлдөөний чадварыг дээшлүүлнэ. За хин мэдээлэлд ойр байгаа давуу эрх эдлэхгүй, төр одоо давамгаалахгүй, төр хувийн өвчлөлтэй хамтарч хийх ажлыг, за төр бол одоо хувийн өвчлөлийн хийх ажлыг хуваалцахгүй, алиулах дэмжин гэсэн байр сууриас салбарын сайд хандаж одоо үг хэлсэн байна. За Монгол нүүрс ассоциацийн одоо гүйцэтгэх захирал зол жаргалын тайлбараас үзвэл цаашдаа нүүрс экспортлогод дэд бүтэц одоо маш чухал юм а гэдгийг хөндөж байгаа. За манай улсын одоо дийлэнх уурхай ил байдаг. За тиймээс одоо өртөг зардал бол хямд. За гэхдээ одоо сүүлийн жилүүдэд тухайн уурхаануудын хувьд одоо тэлж ер нь бол одоо гүнээс нүүрс олборлох одоо хандлага бий болсон. За тиймээс одоо зардал нэмэгдэж байгаа. За цаашдаа алиулахор одоо тээвэрлэлтийг зардал багтаа байх үүднээс хандаж одоо цахилгаан тээврийг нэвтрүүлэх чиглэлд анхаарах ёстой гэсэн санааг хөндөж байна. За мөн олон уурхад одоо бохирдлттой нүүрс нэмэгдэх учраас баяжуулах үйлдвэрүүдэд ач холбогдол өгөх одоо барих шаардлагатай гэсэн байр сууриас мэрэгжлийн байгууллага хандж байна. За дэлхийн даяар нүүрсний эрэлт одоо олон улсад өснө. За тэр үед бол одоо Монголын тал бэлэн байж суур дэд бүтцээ бэлтэх шаардлагатай. Ингэвэл одоо богино хугацаанд ашиг олох боломжгүй гэж одоо мэрэгжлийн байгууллагын сануулж байна. За хугацаа ихээхэн алдсан боловч сүүлийн жилүүдэд төмөр замыг эрчимтэй барьж байгаа нь одоо маш том амжилт гэж одоо салбарын мэрэгжилтнүүд дүгнж байна. За 9-р сарын 9-нд бол одоо 5 толгой гашүүн сухатын чиглэлийн төмөр замын одоо ашиглалтанд оруулна нээлтийн ёслол болно. Ингэснээр нүүрс тээврийн орлого бол одоо илүү одоо нэмэгдэх боломжтой гэж талууд үзэж байгаа. За хил дээрх одоо терминалуудыг хятадын талдаа ярьж одоо бүрийн хэмжээгээр нь ашиглах шаардлагатай гэсэн санаагч хүндэж байна. За ер нь хууль эрх зүйн талд бас цаашдаа боловсруулалт болох өөрчлөлт гарах одоо шаардлагатай гэдгийг мэрэгжлийн холбоодынхан хүндэж байгаа. За хөрөнгө оруулагчдын хувьд бол алиулахар зах зээлийн нөөц хамс боломжийг одоо нэмэгдүүлэх шаардлагатай. Улс төрийн тогтвортой байдал, хуулийн тогтвортой байдал чухал гэж үзэж байгаа. За ашигт малтмын хууль бол одоо өнгөрсөн хугацаанд олон удаа өөрчлөгдөж байсан. За тиймээс цаашид одоо таатай нөхцөлийг бүрдүүлэх эрх зүйн зөв орчныг одоо бүрдүүлэх шаардлагатай гэдэг асуудлыг хүндэж байна. За тусгай зөвшөөрлийн тоог одоо бууруулах нь зөв юм. За мөн одоо аль болохоор аж ахуйн нэгжүүдийг хөрөнгө оруулагч таатай орчныг одоо бодлогын хувьд бүрдүүлэх хэрэгтэй гэдэг асуудлуудыг хүндэж байна. За үзэгч та бүхэн тоом тайлбар хөтөлбөрөөр хүргэж байна. Одоо гадаад мөдөний албаны бэлтгэсэн тоомыг үргэлжлүүлэн хүргье. За үзэгчтэй орой минь төргий. За өнөөдрийн тоом тайлбар хөтөлбөртөө Европын орнуудад эрчим хүчний хямралтай холбоотой бас тоо мэдээлэл бас хүргэхээр бэлтгэдэг байна. За Европын орнуудад эрчим хүчний одоо хямрал гүнзгийрэх одоо ийм төлөвтэйгаг олон улсын хэвлэлүүд бас онцолж мэдээлж байна. Орос улбааны ус байгалийн хий экспорт улам одоо хязгаарлаж. За үүний улмаас түүхийн эдийн зах зээлд ирэх ханш одоо түүхэн дээд түвшинд хүрч өсөд байна. Европын одоо эдийн засгууд бизнес эрхлэгчд болоод хэрэглэгчдийг эрчим хүчний одоо өндөр төлбөрөөс хамгаалахын тулд илүү их одоо хүчин чармайлт гаргах. За мөн хөрөнгө мөнгө зарах одоо томоохон ийм сорилт бэрхшээлтэй тулгарч байна. Арилжааны эхний өдөр буюу одоо өнгөрсөн даваа гарагт Европын байгалийн хий жишг үн 28% өсч 1 мегаватт эрчим хүчний үн 272 амрикт долларт хүрлээ. За олон улсад эрчим хүчний үн одоо огцон өссөн шалтгааныг мордын урсгал, нэг хоолойн засвар, үйлчилгээний ажилтай холбон тайлбарлаж байна. Өнгөрсөн 8-р сарын 30-нд Орос улбааны улсын төрийн өмчит Газпром компани Европ руу байгалийн хий нийлүүлдэг хамгийн том хоолойн засвар үйлчилгээтэй холбоотойгоор 3 өдрийн хугацаанд хааж байгаагаа зарласан.
За энэ мэдээллийн дараа Лондонгийн хөрөнгийн бирж дээр байгалийн хий үн 5.5% өгцөн өсч 1000 метр куб байгалийн хий үн 2900 амрикт долларыг давсан. За улмаар энэ сарын 4-нд Газпром компани Омордын урсгал нэг хоолой тоног төхөөрөмж ашиглалттай холбоотой асуудал одоо шийдэгдэх хүртэл нийлүүлэлтээ бүрэн зогсоож байгаагаа мэдгдсэн юм а. Тодорхойлох юм бол хий дамжуулах хоолой шахах хэсэгт нэмэлт засвар хийх шаардлагатай илрүүлсэн учраас дамжин өнгөрөх урсгалыг нэх боломжгүй гэж тайлбарлсан байна. За одоогоор энэ хий дамжуулах хоолой хизээ нэг хэсэг нь бас тодорхойгүй байна. Орос Албаны улс өнгөрсөн 7-р сарын сүүлээр энэхүү одоо хоолой жил тутмын засвар үйлчлэгээтэй холбоотойгоор 10 хоногийн турш хааж байгаагаа мэдгдсэн ч бас товлсон өдрөө Мордын урсгал нэг хоолой үйлчлэгийг эргээд одоо сэргээж байгаагаа мэдгдэж байна юм а. За Газпром компани Омордын урсгал нэг хоолон эргэд одоо хэвийн ажиллагаанд оруулахдаа нийт хүчин чадлын 80% бууруулж байгаагаас мэдгдсэн. За энэ нь Омордын урсгал нэг хоолоогоор нэг өдөрт 33 сая метр куб метр хий нийлүүлнэ гэсэн үг болж байна. За хэрвээ тус компани цаашид энэ хүчин чадлаараа Европын орнуудад хий нийлүүлсэн нөхцөлд ирэх 11-р сар гэхэд Орос улбааны улсаас Европ руу хий нийлүүлэх үн дунджаар 95% хүртэл буурах болов уу гэж бас шинжээчид харж дүгнэж байна. Өөрөөр хэлэх юм бол Европын холбоо хий хомсдолд орж магадгүй гэсэн болгоомжлоос олон орны дунд явж байна. Оросын байгалийн хийг Санкт-Петербург ойролцоох одоо эргээс Балтийн тэнгисээр Германд дамжуулдаг 1200 км урт үргэлжилсэн одоо Европ дахь хамгийн том хийн хоолой нэгт тооцогддог. За өнгөрсөн 2011 онд энэхүү хоолой ашиглалтанд орсон. За нэг өдөрт дээд тал нь 170 сая метр куб хийг одоо нийлүүлэх ийм өндөр хүчин чадалтай хоолойд тооцогддөг юм байна. Өнгөрсөн жил энэхүү хоолойгоор дамжуулаад байгалийн хий нийт хэрэглээнийхэн 35% Европын холбооны орнууд зөвхөн Оросын холбооны улсаас импортлсан байна. За харин өнгөрсөн 6-р сараас Оросын холбооны улс Европын холбооны 20 арга хэмжээний хариуд Европыг чиглэсэн байгалийн хий экспортоо бууруулсаар ирсэн. Германы засгийн газар болоод эрчим хүчний удирдлагууд Москвагийн одоо энэ шийдвэрийг 1-дүгээрт одоо улс төрийн зорилготой. За харин 2-дүгээрт олон улсын зах зээл дээр үн өсөх бас нэг бодлоготой холбоотой гэж тайлбарлаж байна. За харин Оросын Газпром компани зүгээс эрчим хүчний одоо асуудлыг урт төлжүүлэхгүй гэдэг бас мэдгдсээр. За Европын олон орны хувьд бас Оросын хий нийлүүлэлт зогсоно гэдэг нь цахилгаан эрчим хүч болоод барилга байшингийн халаалтанд бас ихээхэн доголдол учруулах юм эрсдэлтэй. Тухайлхан бол Италийн хий хэрэглээ 40% бас ганц Оросоос авдаг. За энэ нөлөөлөл бараг энэ оны хувьд 50% буурс үзүүлэлттэй байна. Байгалийн хий ихэнх хэсгийг Европ руу нийлүүлдэг Мордын урсгал нэг хий дамжуулах хоолон засвар үйлчлэгээтэй холбоотойгоор бас нийлүүлэлтээ зогсоосон нь олон улсын зах зээл дээр байгалийн хий хомсдол үүсэх эрсдлийг улам нэмэгдүүлж за үн өсөхөд голчлон нөлөөлж байна гэж бас шинжээчд харж дүгнэж байна. За цаашлаад энэ нөхцөл байдал Европын эдийн засаг цөргөөр нөлөөлж өсөлт саарах эрсдлийг бас улам нэмэгдүүлж байна гэж бас Скоти банкны шинжээчд дүгнжээ. Европын орнуудтай ижил төстэй асуудал бас одоо Британд ч мөн адил байна. Даваа гарагт байгалийн хий фьючерс нь 3.1-с илүү хувиар өсөлөө. За мөн Америк долларын евротой харьцах хан шиг 190 Америк доллараас доош унж сүүлийн 20 жилийн хугацаанд байгаагүй хамгийн доод түвшинд хүрч одоо суларсан байна. Улмаараа эрчим хүчний хомсдол үүсч болзошгүй гэсэн болгоомжлолын улмаас фунт стерлингийн Америк доллартай харьцах хан шиг 114 Америк долларт хүртлээ ч мөн унжээ. За энэ нь 1985 оноос хойш хамгийн доод үзүүлэлт нь одоо тооцогдож байна. Москва Европын орнуудад нийлүүлэх хий хэмжээгээ тансан нь хан шунцхад бас ихээхэн нөлөө үзүүлж байна гэж шинжээчд харж таамаглаж байна. За харин зарим шинжээчдийн хувьд өвлийн улирал төхөх тусам Европын одоо ханш улам унана гэж үзэж байна. За харин нөгөө талд Америк долларын ханш одоо өндөр байгаа хэдиж дунд хугацаанд буурах одоо ийм төлөвтэй байна гэж Унгарын эдийн засагчид харж дүгнэж байна. За зарим улс орнуудын хувьд бол эрчим хүчний хямралаа сэргийлэхийн тулд их хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулах одоо ийм төлөвтэй байна. Тухайлхан бол Европт эдийн засгаараа тэргүүлэгч Герман улсын Эвслийн засгийн газар эрчим хүчний хямралын үед инфляцийг бууруулахад чиглэсэн багц хөтөлбөр зарлаж байна. 65 тэрбум еврогийн өртөг бүхий одоо энэ багц төлөвлөгөөнд тусгаснаар эрчим хүчний хэрэглээ өндөр айлурх албан байгууллагууд болоод аж ахуйн нэгжүүдэд татварын хөнгөлөлт үзүүлэх за эмзэг бүлгийн иргэдэд нэг удаагийн тэтгэмж олгох зэрэг зүйл заалтууд багтаж байна. Германы засгийн газар өвлийн улиралд хий хомсдлосоо сэргийлэхийн тулд нөөцөө дүүргэх за нүүрсээр ажилладаг захилгаан станцуудыг дахин эхлүүлэх зэрэг одоогийн цаг үеийн нөхцөл байдлаа уялдуулж одоо ийм шийдвэр гаргасан тухайга Германы канцлер Олаф Шолц бас мэдээлж байна. За мөн Британий шин сайд Лиз Трасс эрчим хүчний одоо өндөр төлбөрийн хэсэг хэрэглэгчд болоод бизнесээ дэмжих одоо бодлогоо зарлах төлөвтэй байна. Британий ерөнхий сайд Лиз Трасс өссөн нэмэгдэж байгаа амдирдлын өртөг за тэр дундаа эрчим хүчний төлбөрийг төлөхөд 115 тэрбум Америк долларыг зарцуулахар төлөвлөж байна.
Өнгөрсөн 4-р сарын 1-нд Орсын ерөнхийлөгч Владимир Путин найрсаг бус харилцаатай орнуудад экспортлсон байгалийн хин төлбөрийг зөвхөн рублээр авах тухай зарлигийг баталсан. За мөн энэ зарлиг заасны дагуу худалдан авагч тал байгалийн хин төлбөрөөр гэрээнд заасны дагуу төлөөгөө нөхцөлд гэрээний үүргээ биелүүлээгүй гэж үзэж гэрээ цуцлах хүртэл арга хэмжээ авах тухай зарлигт тусгаж өгсөн байдаг. За одоо Европын зарим орнуудын хувьд Кремлийн энэ шийдвэрээс татгалцсны улмаас хин нийлүүлэлт бас тасалдсан юм байдалтай байна. За үндсэндээ Европын хэмжээнд бол сүүлийн 1 сарын дотор байгалийн хин үн бас 2 дахин нэмэгдлээ. Одоо байгаа үн сүүлийн 10 жилийн дундчтай харьцуулахад 10 дахин өндөр үзүүлэлттэй байна. За Америкийн нэгдсэн улсын Сити банкны шинжээчид эрчим хүчний үнийг бодлогоор барихгүй нөхцөлд Британд л хэд инфляц 18% хүрч Английн төв банкны зорилттой төвшнэс хэд дахин давж болцошгүйг анхааруулж байна. За Британд хэрэглэлийн үнийн инфляц хамгийн сүүлд 1976 онд ийм өндөр төвшөнд хүрч өссөн тухай ололсон хэвлүүд онцолж мэдээлж байна. За гэхдээ одоогийн инфляцийн хөөрөлтөлт нь зөвхөн богино хугацаанд үргэлжлэх ийм төлөвтэй байгааг бас Английн төв банкны шинжээчид сануулж байна. Орос улбааны ус Украинд түрэмгийн дай үдүүлснээр Европ төдийгүй бас дэлхийн олон орнд эрчим хүч, газрын тос зэрэг бүтээгдэхүүний үн өсч, улмаар инфляц дээд зэгтээ хүртэл хөөрөгдөж байна. Европын холбоо Оросын дайны санхүүжилтийг тасалхахын тулд Москвагийн эсрэг 7 удаагийн багц хориг арга хэмжээ авсны хариуд Оросын тал эрчим хүчний нийлүүлэлтээ ихээхэн хэмжээгээр бууруулад байна. За иймд Европын орнууд Оросын эрчим хүчнээс хамаарлаа бууруулахын тулд хэмнэлт зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлсээр байна. Европын холбооны ихэнх гишүүн орнууд өвлийн уйлрал байгалийн хин хэрэглээгээ сайн дураараа 15% бууруулах үүргийг хүлээсэн юм. За үүний зэрэгцээ Европын холбоо ирэх 2030 он гэхэд Оросын эрчим хүчнээс хамааралтай байдлаа нэн даруй бууруулж, ногоон эрчим хүч рүү шилжих хүрээнд 195 тэрбум Америк долларыг зарцуулахаар бас төлөвлөжээ. За энэ төлөвлөгөөний дагуу бол ирэх 2030 он гэхэд Европын хин хэрэгцээг дунджаар 30 хүртэлх хувиар бууруулж, за харин эргээд сэргээгдэх эрчим хүчний хэрэглээг 45% хүргэж нэмэгдүүлэхээр ингэж төлөвлөж байгаа юм байна. За Европын холбоо газрын тасны нийт хэрэглээний 30%, за харин байгалийн хин хэрэглээнийхээ 40% зөвхөн Оросын холбооны усаас хангадаг юм. Үүний зэрэгцээ өнгөрсөн 7 оногт Америкийн нэгдсэн улс, Япон, Герман зэрэг улс орнуудыг өөртөө нэгтгэдэг 7-р бүлгийн орнууд Оросын газрын тасны үнийн дээд хязгаарыг тогтоох тохиролцоонд хүрснэ зарласан юм а. Өөрөөр хэлэх юм бол Оросын газрын тасыг импортлоход баримтлах үнийн дээд хязгаарыг тогтоосноор Москвагийн түүхий эдийн бүтээгдэхүүнээс олох орлогыг хязгаарлах юм зорилготой. За нөгөө талдаа бол өрөндийн томоохон эдийн засгууд Москвагийн дайныг санхүүжүүлэх боломжийг хязгаарлах. За олон улсад хөөрөгдсөн инфляцийг бууруулах зорилгоор ийм шийдвэрт хүрчээ гэж бас шинжээчд харж тайлбарлаж байна. Эрчим хүчний сөргөлтөн ширүүсхийн хэрээр Европын холбооны орнууд хин агуулгатаас дүүргэж байна. За Европын байгалийн хин дэд бүтцийн мэдээлэлээс авч үзэх юм бол одоогийн байдлаар байгалийн хин нөөцийн төвшин Европын холбооны хэмжээнд 82% буюу харьцангуй өндөр хувьтай явж байгаагаас олон улсад онцолж байна. Эрчим хүчний хомсдолд орох ноцтой эрсдэл байгаа хэдий ч бас Европын ихэнх улс орнууд хэмнэлтийн горомд шилжснээр эрх хөвлийн уйлдралыг даван туулахар зорж байгаа тухаас Берлиний эмнэлүүд онцолж өнөөдөр бас мэдээлж байна. Одоо Европын холбооны эрчим хүчний сайднаар эрх баасан гарагт яарал давхралтан зарлаж, за холбооны эрчим хүчний сайднарын хувьд бас энэ асуудал хамгийн чухал байгааг онцолж байна. За эрчим хүчний үнийн өсөлттэй хэрхэн тэмцэх нарийн төлөвлөгөөг энэ уулзалтаар хилэлцэх ийм төлөвтэй байна. За үүний зэрэгцээ энэ төлөвлөгөөнд цахилгааны үнийг байгалийн хин бөөний үнээс салгах механизмыг байгуулах. За уналтанд орох эрсдэлтэй эрчим хүчний компаниудад яаралтай зээл олгох санал багтсан тухаас Reuters өнөөдөр иш татан мэдээлж байна. Өгөгчтэй бид өнөөдөр тань тайлбар хөтөлбөртөө Европ эрчим хүчний холбоотой асуудлуудаар тань тайлбар мэдээлэл өргөлээ. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тань тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.